хугацаанд төсвийн бодлогын хүрээнд зарим талын шинжил хийж чадсан гэж Улсын хурлын төсвийн байнгын хорооны дарга даваа сүрэн дүгнэж байна. Цаашид төсөв хөрөнгө оруулалтыг үр ашигтай болгох, хяналтаач сайжруулах шаардлага бий гэж төсвийн байнгын хорооны удирдлага үзэж байна. За, Улсын хурл 2014 оны улсын төсвийг батлан гаргахдаа 240 гаруй барилга байгууламжийн хөрөнгө оруулалтыг түр зарцаасан. Цаашдаа төсвийн хуульд өөрчлөлт оруулж, тухайн барилга байгууламжуудын хөрөнгө оруулалтын зардлыг харьяалагдах салбарын сайдуудын төсвийн багцад тусгана гэсэн жигэлтэй байгаа юм. Бас татварын бодлогод зарим талын өөрчлөлт оруулах шаардлага байж болох юм гэдгийг ч Улсын хурлын төсвийн байнгын хорооны дарга даваа сүрэн үгсэх байна. Татварын бодлогын ер нь цогцоор нь авч үзэх юм шаардлага бол бий. Тийм учраас татварын хуулиудыг бол бас нэгтгсэн юм цогц байдлаар бас энэ хуулийн өөрчлөлтийн шинжилсэн найруулгыг бол засгийн газрын төвшөнд боловсруулад явж байгаа. За, энийг хаврын чуулганаар хилцэх ийм төлөвлөгөө бол бидэнд байгаа. За, харин улсын өрийн хэмжээг дотоодын нийт бүтээгдэхүүний 40% сэтрүүлэхгүй байх хязгаарыг төсвийн тогтвортой байдлын тухай хуулиар тогтоосон байдаг. Одоогоор тухайн хязгаараас сэтрээгүй гэсэн тайлбарыг Улсын хурлын төсвийн байнгын хорооны удирдлага өгч байна. Олон улсын байгууллагын зүгээс тавьдаг үндсэн 7 шалгуур үзүүлэлтүүдээс 3 нь ангагдаагүй байвал эдийн засгийн нөхцөл байдал муудлаа гэсэн дүгнэлтийг хийдэг байна. 2017 он, 2022 онд бол харин 2 үзүүлэлт муудах юм тооцоо бол би. Гэхдээ 2 үзүүлэлтэн шүү дээ. Тэгэхээр эндээс юу гэж харагдж байгааг бол бидэнд үг нь бол зээл авах бололцоо байна. Харин тэрийг үр ашигтай төсөлд өгөөд явах ёстой. Эргээд зээлээ төлөх хэмжээний нэг хэсэг төсөлд, нөгөө төхөр нь хөвгөл дэмцсэн дэд бүтцтэй. Гэхдээ өөрийнхөө удирдлагыг сайжруулах ёстой гэсэн ийм 2 зүйлийг бид нэр хийгээд явах юм бол би. За, харин Чингис Бондын мөнгнөөс 20 сая ам долларыг нь ноосон даавуу үйлдвэрлэгчдэд хуваарилсан тухайн мөнгөний зарцуулалтын байдал шалгалт хийх чиглэлтэй байгаагч Улсын хурлын төсвийн байнгын хорооны дарга дурдлаа. 2012 онд эхлүүлсэн Тагнуулын ерөнхий газрын